Йоо, зайвцсан борцсон да. Өнөөдрийн түлхүүр уналтын бичлэг тавтай морил. Өнөөдөр бид нар болонгууд Ancient Cat гэдэг нэртэй 5 доллар үнэтэй хайрцаг задлж үзэж байна. Шинэ event зарлагдсан байгаа. Мэдж байгаа байтугай өмнөх хоёр бичлэг нь үзсэн бол одоо энэ event-ийн 3 дахь хайрцгийг одоо задлах чинь. Тэгээ хэр ашигтай байх нь хоёр ашигтай байх нь арцгаая. Тэгээ 100 задлаа үзээд, тийм ээ. За, тэгээ хамгийн үнэтэй юм бол Fade-тэй байна. Up Fade. Тэгээ Bayonet Phase 2-той. Зурган дээр Bayonet Phase 2 байсан байхгүй юу? Тэгснэ Up Fade байгаа юм байна. Тэгээ Fade чинь тэ ланзар skin штэ. Мэн бол барьж тоглож үзээгүй. Нэг мёд байсан санагдаж байна, үгүй лөө. Тэгээд Skeleton Dagger 2 байна. Тэгээ Bowie Phase 2 байна. Gamma Doppler-ийнх нь. Navaja Phase 1. Falchion Ultra Violent. Тэдэн шиг skin-тэй 25. 25-аас их байна. 29 шиг skin-тэй. Тэгэхээр Joker mod нь хямдхан гэсэн үг. Гэсэн чинь тийм хямдхан биш байна. Ягаад гэвэл унж болох нэг тийм хамгийн үнэтэй юм нь амар үнэтэй хоёр юм байна. Нэг юм байсан бол хямдхан байх байсан байна. Okay. Тэгээ бид нар 100 залхад бол 500 доллар хэрэгтэй. Энэ нэг царайлаг санагдаад байна. Энэ нэг би ашиг хийчих واخа. Аа, нэг л cook чинь санагдах юм. Royal, эхний Royal. Эхний Royal-аар money back. Хоёр дахь Royal. Тэр бол давгүй ашиг хийлээ. Хоёр дахь Royal, хоёр дахь Royal-ийн дараагийнх дээр юу ямар цөөхөн Royal унаад наа. Нэг унахтаа би бүр амар шахах хаа. Оо. I cooked. 500 доллар 477. That's very good. Амар сайн авлаа. Тэгээ 5% алдагдал. Тэ 20% бонусны сайтанд 5% алдагдал гэж амар дажгүй байна. Ер нь бол юу гэдэг нэг ишигээ депо гээд 5 долларын хайрцгийг бол ингээд задлаад эргэлдүүлэг гаргаа авчихад бол giveaway бол үнэгүй оролцсноо л гэсэн үг. Тийм амар үнэтэй юм унаагүй мөртлөө их л давгүй санагдаж байна энэ хайрцаг бол. Тэгээ бас анзаарсан юм нь Amber Line яг энэ шар нь унахгүй л үү те. Энэ бол Gold Gem биш те. Энэ зургийг би сая хараал байлаа. Gold Gem нь байгаа юм шиг л харагдуулж байна. За, Joker нь болонгууд нэлээд үнэтэй болчихж байна. 2540 долларын задлана. Гэхдээ I'm gonna cook this shit. Watch this. Boom. Double royal right now. Хэрвээ энэ бичлэг чам таалагдж байвал like дараарай. Тэгээ subscribe дараагүй байвал нэг дарах талаар нэг бодоод үзгүй да. Okay, өгдлөж авдаг хорвоо штэ, тий. Мм. Айсангүй. Come on. Royal. Royal, Royal, Royal. Оо, арих. Би арихч. Аа. Арихч. Би арихч. Аа. Арихч. What the fuck is this? Юу вэ? 68 долларын skin дээр 1000 хүн үдэж байгаа юм уу? That's wild. Арайгүй баха. Нэлгэнсэл ийм олон үздэг юм уу? Holy shit, that's crazy. За, giveaway болонгууд Navaja нэ. Doppler хийлээ. 4.5 доллар. Okay. За, бат явна. Би аригч болсон. Би аригч. Яа. Солиораш. Яа, сажохтой ямар амар готорчоо. Уф. Ой. Уулаад эхэлж шээс. Ашиг. А, 60% шахав. Жохон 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 мяа. Энэхүү бичлэгийг та бүхэнд хүргэх туссан Keydrop баярлаа. Keydrop дээр үнэгүй хайрцаг 24 цаг тутам нээж болно. CDS код ашиглавал 70 мянган долларын gift таныг хүлээж байна. Тэгээд CDS код ашиглаад 20% бонус 50 цент бэлгийн даваарай. Унгаас skin ээ өөрсдөө мэдээж сайжруулаад авах бодож байгаа шүү. Та бүхэн амжилт хүсье. Баярлалаа. Энэ шал онцгой хайрцаг байна. Би нэх гой мэдрээд исэн. Миний мэдэр мэдрэмж байхгүй болчлоо. Зайлв. Гоё мөглөлтөө надад айж. Тэгээ Apple яг нэг тэ 2.5 мав нугалж авах идэх үү. Аа. Байхгүй л дээ. 100 доллар ш таваагүй шүү дээ. Энэ архич ярьц байна уу? 75, би 50% ашиг хийлээ. 50% эрсдэлтэй юм дээр 50% ашиг хийлээ. Хүч үг юм бэ? 50% эрсдэлтэй юм дээр 50% ашиг. Ой, ой. Where's my AWP fade? Okay, айл баяны дэвлэр унаад байна. Okay, AWP fade авъя. Надад бүр өнгөрч байгаа ч харагдахгүй байна. Am I blind? Аа! Tiger Tooth ийн үн амар өссөн юм шүү дээ. Skeleton Tiger Tooth. За, хоёр үржил авчдаг юм байна. Хоншортой бандууд бай тээ. Надад тийм хоншор байна уу? Хав хав. Хоншоо. Заал хэлдэг ш. Найман хайрцаг явлаа. Нийт нь 32 хайрцаг явлаа. Нэг ч хутга мотго байхгүй. Нэг ч ашигтай хэрэгэл байхгүй. Яа, тооч бодож тоолцоод ш. Юун 32 16 авсан шүү дээ. Йоо юу яа, юу л вэ? Ваа, би 50% эрсдэл аваад ялцнаа. Хасах 66 юм уу? Захлаа юм ааш. За, бай. Энэ юу вэ? Энэ хайрцаг бити онгол. За, харсан биз, ямар нэгтэй хайрцаг байсныг. Тэ, энэ event дээр байгаа энэ Ancient Cat гэх 5 доллар хайрцаг. Бити онгоолго. Тэгээ цааш нь дамжуулж дамжуулч бай. Ман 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 чинь хайрцаг угаасаа нэг задлж үзээд угаасаа магтах шаардлагагүй л дээ. Тэгээ одоо ингээ мань бол реклам хийж байгаа юм шүү дээ. Гэхдээ та нарт хэлчихье. Бити онгоол. Хайрцаг. Энийг бүр бойкотч.